Монгол нийтийн дунд бас нэг хэсэг сенсац тарж ирсэн гизгний чинь үзүүр сэрэл хөдөлгөөд байна гэж одоо их тийм сонин үг аялгаутай дуугар бас олон түмнийхээ чихийг мэлж авсан сайн хор мөтелч ээ. За, цаагаан бүргэд хонгодлоо. Эдгээр нэг баргууд нийтэдээ. За та аврал гарсан гоч мэн дуу дуугаа аваад давлаа та. За, хөсөл аймгийн алтсан яриа нийтийн дуустай нэгдсэн холбооны өх найдандарж Эстер хамтлагийн гард магнатай. За, манай найдандаржийн далбай одоо сумын явзар авар гончиг дамбын одоо далбайг санагдуулахаа зөнгөтэй юм ба. За, ирж байгаа аваа. Хотын бэсрэг наадамд нэг давна гэдэг чинь нэр хүндийн асуудал ихгүй юм нэгтэй. Гэвэл бүгдийн давж байгаа нь манийх штэ. Давж байгаа нь манай. Зүгээр наадам сайхан болж байна. Тэгээд айгүй сонирхолтой барилдаанууд. Ер нь бол урд нь бол бид нэр одоо юу гэдэг одоо 20 жилийн түүх гэдэг бол өөрөө маш их одоо тийм зүйлийг агуулсан. Магадгүй одоо энэ одын бэсрэг наадмын өөрийн гэсэн ийм соёлтой болсон байна те. Өөрийн гэсэн үндэсний соёлтой болсон ийм л одоо контент болжээ гэж ингэж харагдаж байна. Тэгээ одоо те э ичи бүр ийм гайхамшигтай одоо ингээд бүр нэгний даваанаас ингээд бүр ийм гайхамшигтай барилдаанууд болж байна. Тэгэхээр бүр энд бол одоо өөрийн гэсэн соёлтой юм болсон байна. Тэгээд одоо бүх уран бүтээлчдээ өнөөдрийн наадамд оролцож байгаа бүх хүмүүст Монгол төмөндөө, далай төмөндөө, ТВ5 телевизэд үздэг бүх үзэгчдээ бүгдээрэнд нь баярын мэндийг өргөн төшүүлье. За, сайхан надаараа та бүхэн ч гэсэн баярын мэнд өргөе. Эдгэр продакшны даваа зүйл тэнке мэдэнд иллээ. Гадтай мага хүч чадлынхаа тал илүү хөвөн. Дэвэн шавхан дээрээ гаргацдаг юм хүн дээ. Ер нь бол яг уу зүгээр энүүн хүн дээ гэхэд бол ер нь жоохон хөшөөнд үвитэй юм. Буфуага. За, өнөөдрийн бас энэхүү бидүхний контентийг үндэсний үйлдвэрлэгч Стимо ХХК-гийн хамт олон бас эвент тэтгчээр оролцож байгаа.